За өглөөний мэнд хүргэе. За боловсролын сайтын тушаалаар гадаадын дээд боловсролын сургалтын байгууллагад хөнгөлөлтөө зээлэр болон буцалтгүй тусламжаар суралцах хүсэлтэй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сонгон шалгаруултыг зохион байгуулах ажил 6 сарын 29-30-ны өдрүүдэд зохион байгуулагдсан. За энд ингээд та бүхэнд бол энэ цаг хугацааны ухаанлыг маань харагдаж байна. Өөрөөр хэлбэл сонгон шалгаруултын тухай зарыг бол 2026-ны 4 сарын 30-наас эхлэн зарласан. Ингээд 1 сарын хугацаанд буюу 30 хоногийн хугацаанд зарлаад 5 сарын 30-наас 6 сарын 29-ны өглөө 9 цаг хүртэл 30 хоногийн хугацаанд бол бүртгэл явагдсан. За 6 сарын 29-30-ны өдрүүдэд сонгон шалгаруултыг 2 тустай ажлын хэсэг байгуулагдсан зохион байгуулагдсан байгаа. За 6 сарын 29-ны өдөр бол автоматар системээр урьдчилсан ирэмбийг бол зарласан. Энийг өргөдөл гаргагч хүсэлт гаргаж байгаа иргэд маань өөрсдөө сонгон шалгаруултын системд бүртгүүлэхдээ мэдүүлсэн энэ мэдүүлгийн мэдээлэл дээр үндэслэн урьдчилсан оног гаргаж энэ систем бол автоматар ирэмбэлсэн. За үүнийг бол 2026-ны 6 сарын 29-нд бол 10 цаг 30 минутад танилцуулсан байгаа. За ингээд ажлын хэсэг маань бол бичиг баримтын хяналтыг энэ өдрүүдэд хийгээд за 6 сарын 29-ныхоо өдөр мөн 30-ны өөрөөр дүнгээ урьдчилсан дүнгээ зарласан. Энэ маань өөрөөр хэлбэл сонгон шалгаруултанд оролцогчдын энэ бүртгүүлсэн мэдээлэл нь за хавсралтаар ирүүлж байгаа баримт бичигтэйгээ яг нийцж байна уу, агуулгын хувьд яг зөрчилгүй байна уу гэдгийг бол нэг бүрчлэн хянан нэгтэлсэн байгаа. Ингээд урьдчилсан байдлаар журмын шаардлага хангаж байгаа хэсэг талаар бол дүгнэлтийг гаргаж танилцуулсан. Ингээд 6 сарын 29 болон 30-ны өдрүүдэд бол иргэдээс мөн өргөдөл гаргагчдаас өргөдөл гомдлыг хүлээж авч үүнийгээ 6 сарын 30-ны өдөр бол дахин нягталж өргөдлийн дагуу ингэж шалгаж нягталсан. За ингээд нийтдээ 45 өргөдөл хүлээж авсны нэг нь буцалтгүй тусламж дээр 44 нь бол хөнгөлөлтөө зээлийн ангилд бол өргөдөл ирүүлсэн. За үүнээс бүх хүний материалыг дахин нягталж үзээд 4 хүний өргөдлийн дагуу өргөдлийн хүсэлтийг хангаж хэвлүүлсэн. Өөрөөр хэлбэл ажлын хэсэг тухайн үед баримт материал дээр дутуу үнэлсэн материалуудыг дахин нягталж 4 үнэ урьдчилсан дүнг залруулж ингэж зарласан байгаа. Ингээд 6 сарын 30-нд багтааж бол эцсийн дүнг нэгдсэн байдлаар зарласан. За ингээд ажлын хэсгийн үйл ажиллагаа болон ажлын хэсгийн гаргасан дүгнэлттэй холбоотойгоор мөн иргэд олон нийтийн гаргасан өргөдөл гомдлыг боловсролын сайтын дэргэдэх орон тооны бус зөвлөл дээр хянан бас дахин хөндлөнгийн хяналт хийсэн. Энэ үр дүнд иргэдэд болон өргөдөл гаргагчдад хариу өргүүлж мөн ажлын хэсэгт бол орон тооны бус зөвлөлөөс тодорхой зөвлөмжүүдийг ирүүлсэн. За эдгээр зөвлөмжийг ажлын хэсгээрээ дахин хилцээд за ингээд дүнг баталгаажуулан сонгон шалгаруулалт зохион байгуулснаас хойш ажлын 3 хоногт багтаан боловсролын сайтад үр дүн болон холбогдох тайлан мэдээллийг хөрвүүлэх энэ журмын зохицуултын дагуу 7 сарын 3-ны өдөр боловсролын сайтад үр дүн хөрвүүлсэн байгаа. За ингээд түрүүн та бүхэн бас систем дээр харж байсан. За энэ маань бол одоо ч гэсэн иргэд олон нийтэд нээлттэй мөн сонгон шалгаруулалт эхлэхээс эхлээд урьдчилсан ирэмбийн оноо мөн ажлын хэсгийн урьдчилсан дүгнэлтүүд бүгд энэ дээр харагдаад явж байсан гэж хэлж болно. За ингээд оноогоор урьдчилсан байдлаар ирэмблээд ингээд танилцуулсан. За үүний дараа бол иргэд олон нийт маань явцын энэ урьдчилсан дүгнэлтэн дээр үндэслээд өргөдлөө гаргаад ингээд ажилласан байж байгаа. За ингээд дэлгэцэн дээр бол нийтдээ өргөдөл гомдлыг хэрхэн шийдвэрлсэн талаар мэдээллүүд харагдаж байна. За ингээд 6 сарын 30-ны өдөр бол яг эцсийн үр дүн нийтэлсэн. Өнөөдөр харагдаж байгаа энэ үр дүн бол 6 сарын 30-нд нийтлэгдсэн үр дүн маань хэвээрээ харагдаж байгаа гэсэн үг. За орон тооны бус зөвлөлд гаргасан өргөдлийн дагуу орон тооны бус зөвлөл маань бас эцсийн үр дүнгээ 7 сарын 3-ны өдөр бол иргэдэд хариугаа өргүүлээд ингээд ажилласан байж байгаа. За сонгон шалгаруулалтанд нийтдээ 200 хүн хүсэлт ирүүлж сонгон шалгаруулалтанд хамрагдсан байгаа. За үүнээс бол 136 иргэн бол бакалаврын түвшинд суралцах хүсэлтэд ирүүлсэн. За 64 нь бол магистр, докторийн түвшинд суралцахаар хүсэлтэд ирүүлсэн байж байгаа. За ингээд үүнээс бол хяналтын тоо гэж хэлж байгаа. Бакалаврын түвшинд бол хяналтын тоо 10 байсан. Ингээ 10 иргэн сонгон шалгаруулалтанд тэнцсэн. Магистрийн түвшинд бол 20 иргэн. За 2 дээр нэмэх 2 хөтөлбөрийг энэ жил зарласан боловч энэ жилийн хувьд бол өргөдөл гаргагч байгаагүй. Иймээс боловсролын сайд бол квот дээр 2 дээр нэмэх 2 ангиллын квотыг бол докторийн түвшинд болгож өөрийнхөө квот баталсан энэ тушаалт бол өөрчлөлт оруулсан. Энэ хүрээнд бол докторийн ангиллал бүртгүүлсэн бас өргөдөл гаргагчдыг тусна ангилж мэдээллийг сайдад хүргүүлсэн. Энэ дээр докторийн түвшинд 2 оролцогч оролцсны нэг нь бол журмын шаардлага хангаад тэнцсэн байгаа.
За буцалтгүй тусламжийн хүрээнд энэ ангилалд одоо өсөлт ирүүлсэн хөгжлийн бэрхшээлтэй 10 иргэн байсан. За ингээд баримт бичгийн материалыг хянаад 8 хүнийг бол ярилцлаганд урьсан. За энэ 8 хүнийг ярилцлаганд урьх нь бол илүү одоо ирүүлсэн баримт бичиг тэр суралцах зорилгыг баталгаажуулах зорилготой байснаас биш ямар нэгэн үнэлгээ ч юм уу оноо өгөх юм зорилгогүй зөвхөн одоо журмын шаардлага хангаж байгаа хэсэг төр бол ингээд тодруулга авч ажилласан. Ингээд 8 иргэнээс бол 7 иргэн бол энэ буцалтгүй тусламжийн ангилалд бол тэнцсэн. Тэгэхээр эдгээр иргэд маань бол одоо сонгон шалралтанд тэнцээд гадаадын дээд боловсролын сургалтын байгууллагад суралцахаар болж байна гэсэн үг. За ажлын хэсэг маань нийтдээ 13 хүний бүрэлдэхүүнтэй байсан. Үүнээс одоо төрийн болон төрийн бус, за мөн төрийн өмчийн ихтэй сургууль, хувийн ихтэй сургуулиудын холбоо гэх мэт одоо нийтдээ 13 хүний бүрэлдэхүүнтэй 2 нарийн бичгийн дарга нь бол нэмэгдэх юм бол 15. Ингээд 13 хүн маань бол 10-аас дээш буюу 75%-аас дээш эрсдэлтэй байвал хурал маань хүчинтэй тооцогдож шийдвэрийг олонхын саналаар гаргаж ингэж ажилласан. Ямар нэгэн маргаантай эсвэл одоо хоорондоо одоо зарчмын хувьд одоо яг шийдвэрлэх ийм асуудлыг бол хамтын шийдвэр гаргаж олонхын саналаар ингэж шийдвэрээ гаргаж ажилласан байж байгаа. За ингээд сургуулиудын одоо мэдээллийг харах юм бол хамгийн их одоо оролцогчдын бүртгүүлсэн урилга авсан сургуулиудын мэдээллийг та бүхэн харж байна. За үүнээс мөн одоо тэнцсэн хувь статистикийг харуулж байна. За хамгийн олон одоо тэнцсэгчд байгаа гэх юм уу те хяналтын тоонд багтсан энэ сургуулиудын хувьд бол 2 дахь хүснэгтэн дээр харагдж байгаа. За бакалаврын түвшинд, магистрийн түвшинд, докторийн түвшинд бол ямар сургуулиудад одоо манай суралцагчид тэнцэж суралцахаар болж байгаа вэ гэдэг мэдээллийг энд бас харуулж байна. За энийг бол дараа нь тодруулах уу. За нэг үс ярьж байгаа тий. За ингээд өнөөдөр бас энэ сонгон шалруулалттай холбоотой мэдээлэл өгж байгаатай холбогдуулан ер нь энэ боловсролын зээлийн сан дээр ямар ажлууд хийгдэхээр төлөвлөгдөж байгаа талаар бас товч танилцуулъя. За тэгэхээр боловсролын зээлийн сангийн хувьд тогтолцооны шинжилэл хийх одоо ийм зайлшгүй шаардлага тулгарчаа гэж харж байгаа. За тэгэхээр боловсролын зээлийн сан гэхээр зөвхөн зээл олгодог юм шиг ойлголт байгаад байдаг. Гэтэл энэ маань бол одоо яг суралцагчдын сурах хэрэгцээг хангахад нь санхүүгийн дэмжлэг үзүүлэх тэтгэлэг, за мөн зээл, хөнгөлөлтөө зээл, буцалтгүй тусламж гэсэн ийм ангиллаар бол одоо үйлчилгээ үзүүлдэг. За нөгөө талаар бол хөдөө орон нутагт суралцагчдаар суралцаж байгаа суралцагчдад бол бас төлбөрийн хөнгөлөлт үзүүлэх гэх ийм 4 ангиллалд бол санхүүжилт олгоод явж байгаа. Тэгэхээр энэ маань одоо цаашид яаж үйл ажиллагаагаа тогтолцооны хувьд шинжлэх боломжтой вэ гэдэг талаас нь энэ тогтолцооны шинжилгээний зураглалыг та бүхэн танилцуулж байна. Тэгэхээр санхүүжилтийн их үүсвэр одоо бол зөвхөн улсын төсвөөс хамааралтай байгаа. Тэгэхээр энэ улсын төсвөөс хамааралтай байдлыг олон их үүсвэртэй бас ийм санхүүжилттэй болгоё. Үндэсний баялагын сангийн тухай хууль батлагдаад хэрэгжээд эхэлсэн явж байна. Тэгэхээр үндэсний баялагын сангийн тухай хуулиар бол хоримтлын нэгдсэн сангийн бол энэ орлогыг иргэдийн боловсрол, эрүүл мэнд, орон сууцнд одоо зарцуулах, дэмжлэг үзүүлэх зорилгоор хэрэглэх ийм хуультай учраас энэ дээр бас нэг тодорхой хэмжээний одоо боловсролын салбарт оруулахад дэмжлэг хүсэх шаардлагатай гэж харж байгаа. За мэдээж улсын төсвөөс бол байна. Мөн одоо олон улсад нийтлэг хэрэглэгддэг эндаумент сан гэж ярьдаг тийм. Эндаумент сангийн тогтолцоог нэвтрүүлж, за мөн одоо олон улсын мөн үндэсний хэмжээнд одоо хандивлагчдын энэ оруулж байгаа хөрөнгө оруулалтыг удирдах замаар энэ санг бас ингээд сайжруулах боломжтой. За нөгөө талаар эргэн төлөлтийн орлогоо бол одоо илүү хариуцлагатай, тогтвортой болгоё гэж харж байна. Тэгэхээр энэ өнөөдрийг хүртэл яригдж байгаа зээлийн эргэн төлөлтийн асуудлыг бол илүү системтэй, за мөн одоо хяналттай, хариуцлагатай болгох ийм ажлууд байна. За аж ахуй нэгж байгууллагууд маань мөн одоо татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсны дагуу хүний хөгжлийн одоо чиглэлээр оруулсан хөрөнгө оруулалтыг бас үндэслээд борлуулалтын орлогын 1% хүртэлх энэ татврын чөлөөлөлт идэх ийм зохицуулалт байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас энэ хандив түншлэлийн одоо харилцааг сайжруулах ийм боломжтой гэж харж байна. Тэгээд засаглалын хувьд бол зөвхөн одоо боловсролын зээл гэж ярих бус яг хүмүүн капиталын санхүүжилт буюу хүний хөгжилд хөрөнгө оруулж байгаа энэ сангийн хувьд бол засаглал, эрсдлийн удирдлагын тогтолцоогоо сайжруулах шаардлагатай байна гэж харж байгаа. Тэгээд цаашид бол энэ тэтгэлэг, сургалтын зээл, буцалтгүй тусламж гэсэн энэ үндсэн 3 бүтээгдэхүүнээс гадна дэмжих хөтөлбөрүүд магадгүй богино хугацааны сургалтууд ч юм уу эсвэл төрийн албаагчдыг эсвэл одоо яг суралцахыг хүсэж байгаа энэ иргэдэд өөр ямар боломж
одоо бас гаргаж болох вэ гэдэг дээр бол мөн судалгаа хийж ажиллаж байна. За манай боловсролын зээлийн сан дээр бол яг одоогоор ингээд тогтвортой мөрддөг нэгдсэн ийм систем бол дутагдaltaй байна. Тийм болохоор мэдээллийн нэгдсэн системийг байгуулж өгдлийн уялдаа интеграцийг бол хийх шаардлагатай. Энэ маань зөвхөн одоо хідэн суралцагчид хідэн оюутан зээл олгосон бэ гэд ингээд тэр тоогоо гаргаад орхидог биш. Хэрхэн яаж амжилттай суралцав, төгсөөд тэр хүний нөөцийн хувьд ямар салбарт яаж ажиллаж байна, нийгмийн эдийн засгт ямар хувь нэмэр оруулж байна, мэдлэгийн эдийн засгийг хэлэхэд тэр хүн ямар одоо хувь нэмэр оруулж байна гэх мэтчлэнгээр төгснөхийн дараа одоо мөшгөх тогтолцоо гэж ярьдаг. Энэ төгссний дараах судалгааг бол одоо бүхэл бүтэн одоо тэр хүний амьдралын циклийн хувьд бас ингээд хөтлөөд явах ийм боломжтой системийг бол хөгжүүлъя гэж зорж байна. За ингээд бусад одоо төрийн байгууллагынхаа нэгдсэн мэдээллийн сантай уялдуулахгүй болвол манай дээр байгаа мэдээл зөвхөн өөртөө л байгаад идэг бусад мэдээллийн сантай жишээлбэл нийгмийн даатгалтай эсвэл яг иргэний бүртгэлтэйгээ Монголын татвартай буюу тэр хүн маань одоо татвар төлөгчийн хувьд одоо ямар статустай байна. За мөн төрийн албанд ажиллаж гэнэ үгүй юу гэдэг дээр төрийн албаны зөвлөл. За нөгөө талаар энэ сургалтын байгууллагуудтайгаа мэдээж ажиллаж тэр хүний сурлагын амжилтыг буцаад үнэлэх ийм асуудал байна. За мөн зээлийн эргэн төлөлтийг сайжруулахын тулд арилжааны банкудтай бол бас тодорхой түвшинд хамтарч ажиллах шаардлагатай гэж харж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ мэдээллүүдийг уян хатан болгосноор зүгээр нэг хариуцлагын тогтолцоог сайжруулах бус илүү одоо өгөгдөлд суурилсан, их өгөгдөлд суурилсан, нотлохонд суурилсан шийдвэр гаргах боломжтой. Бид нар хэрэгжүүлж байгаа энэ үндэсний хөтөлбөр бодлогоудаа буцаагаад үнэлэх боломжтой болно. Боловсрол зориулсан буюу суралцагчдад зориулсан энэ хөрөнгө оруулалтын үр өгөөжийг бодитоогоор одоо шинжилгээ хийж тайлангаа гаргаж энэ дээр үндэслэн дараагийн одоо бодлогоо төлөвлөх боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр энэ бүхний үр дүнд бол мэдээж хүний хөгжил буюу хүмүүн капиталын хувьд хөрөнгө оруулалт хийгдэж эдийн засгийн хувьд бол өсөлт мөн одоо энэ маань цаашлаад бол нийгмийн дундаж давхаргыг дээшлүүлэх засаглалын хувьд нийгмийн хувьд ч гэсэндээ энэ эерэг үзүүлэлтүүд болно. Нөгөө талаар бол боловсролын тэгш хүртээмжтэй үйлчилгээ нэгсэндээ сургалтын төлбөрийн одоо энэ асуудал дээр гацчаад байгаа энэ хүмүүсийн хувьд бодит яг энэ зорилттой бүлэгтээ санхүүгийн дэмжлэгийг зөв аргаар хүртээмжтэй хүргэх энэ асуудлыг бол тогтолцооных нь хувьд шийдэх шаардлагатай гэж харж байгаа. За үүнээс гадна хариуцлагын тогтолцоог бол мэдээж сайжруулна. Нэгсэндээ энэ сангаас одоо тэтгэлэг ч юм уу эсвэл одоо зээл аваад явсан иргэдийн хувьд буцаад одоо хариуцлагатай байх энэ тогтолцоон дээр бол анхаарч ажиллахаар байгаа. Тэгэхээр энэ тогтолцоог шинжилгээний тулд ер нь ойрын хугацаанд болон урт дунд хугацаанд юу хэрэгжүүлэх шаардлагатай вэ гэдэг дээр ребрендинг буюу одоо олон нийтийн итгэлийг яг зөв мэдээллээр иргэдийг олон нийтийг одоо бас хангах шаардлагатай байгаа. Тэгэхгүй бол хэд өрөөсгөл мэдээлэл дээр үндэслээд одоо энэ боловсролын хөгжлийн сангийн тухай ойлголт, боловсролын зээлийн сангийн тухай ойлголт бол зөвхөн явцсан нэг тал руугаа хандсан ийм ойлголтууд байна. Мөн одоо хууль эрх зүйн шинжилгэүүдийг хийх шаардлагатай харагдаж байна. За мөн гэрээ эрх зүйн орчныг сайжруулж одоо энэ гэрээний үүргээ биелүүлээгүй байгаа суралцагчтайгаа ямар хариуцлагын асуудал яригдах вэ? Гэрээгээ дүгнэх ийм ажлууд байна. За эргэн төлөлтийг сайжруулах ажлууд хийгдэнэ. За сая дурдсан өгдөл ба захим шилжилт өөрөөр хэлбэл мэдээллийн нэгдсэн санг бол аж ахуй нэгжүүдтэй түншлэлийн зарчмаар бол хөгжүүлнэ гэж харж байна. Тэгэхээр энэ дээр бол бас яг мэдээлэл технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдтэй бол хамтарч ажиллах болно. За төгсөгчдийг одоо иргэн одоо хариуцлагатай байх нөгөө талаараа бас хувь нэмрээ оруулах дараагийнхаа үеийнхэнд одоо боломжийг бий болгоход нь бас ингээд энэ хүмүүсийн оролцоог хангах тал дээр бол ажиллах шаардлагатай гэж харж байгаа. За татвартай санхүүжилтийн механизмыг бүрдүүлээ. Энэ нь бол зөвхөн улсын төсвөөс хамаардаг биш олон их үүсвэртэй ийм санхүүжилтийн тогтолцоог бий болгоё гэж харж байна. За ингээд энэ бүхний үр дүнд бол хууль эрх зүйн хувьд бол ингээд илүү татвартай болох. За нөгөө талаар нийгмийн итгэл нэмэгдсэн одоо хариуцлагатай ийм соёлтой болох, өгдөл суурилсан, нотлогоон суурилсан шийдвэр гаргах, за санхүүгийн сахилга бат, за хүний капиталын хөгжилд хөрөнгө оруулагч бай гэсэн ийм тогтолцооны шинжил хийхээр бол боловсролын зээлийн сангийн хувьд бол суур судалгаа болон холбогдох материалууд дээр ингээд анализ хийгээд ажиллаж байна. За. Систем аргач тий. За ажлын хэсэг буюу боловсролын зээлийн сангийн дарга зохисрон даргад баярлалаа. За боловсролын сайдын 2026 оны 7 сарын 1-ний өдрийн
А-доров 182 гэдэг тушаалаар за яг энэ сонгон шалруулах ажлын хэсгийн үйл ажиллагаатай холбоотойгоор иргэдээс ирсэн өргөдөл гомдлыг хүлээн авч шийдвэрлэх орон тооны бус зөвлөл байгуулагдаж ажилласан. За орон тооны бус зөвлөл бол 5 хүний бүрэлдэхүүнтэй. За 5 хүний бүрэлдэхүүн нь бол ямар нэгэн дарга нарийн бичих гэх зүйлгүйгээр тэгш оролцоотойгоор одоо иргэдээс ирж байгаа энэ өргөдөл гомдлыг хүлээж авч одоо шийдвэрлэхээр ингэж ажилласан. Тэгэхээр өөрөөр хэлбэл сая зохисрон даргын одоо мэдээлэлд дурдсан 200 өргөдөл нэг бүрийг биш. За тухайн хүмүүс сонгон шалруулах ажлын хэсэгтэй холбоотой асуудлаар эргэлдсэн нэгтлүүлэх шаардлагатай ийм одоо хүсэлтүүдийг хүлээж авч шийдвэрлсэн гэж та бүхэн маань ойлгож байна. Нэгдүгээрт. За хоёрдугаар та бүхэн анзаарч байгаа бол энэ удаагийн одоо сонгон шалруулах ажлын хэсэг иргэдээс ирүүлсэн одоо энэ боловсролын зээлийн сангийн тэтгэлэг, зээл, хөнгөлтэй зээл, буцалтгүй тусламжинд хамрагдах хүсэлтэй бол цахим системээр дамжуулж өгсөн. Өөрөөр хэлбэл цэвэр хүсэлт гаргасан иргэнээс хамаарах ийм байдлаар бол зохион байгуулсан. Тэгэхээр ажлын хэсэгч бай, орон тооны бус зөвлөлж бай, ямар нэг байдлаар одоо юу гэдгийг оноожуулах, одоо тухайн хүний одоо өргөдөлд одоо тодорхой дүгнэлт тайлбар гаргах биш. Яг системд оруулсан, иргэн хувьхан өөрөө оруулсан мэдээлэл тулгуурж ажилласан учраас за иргэнээс хамаарах ийм байдлаар бол одоо ингэж явсан. Ажлын хэсгийн орон тооны бус зөвлөлийн тушаал ажиллах удирдамжийг батлахдаа ажлын өдөр, ажлын цагийг тогтоогоогүй. Энэ дээр бол хуанлын өдөр ингэж тооцож ингэж одоо удирдамжийг баталсан учраас за 7 сарын 1-нд ажлын хэсгийн дүгнэлт гармагц орон тооны бус зөвлөл бол одоо хуанлын цагаар за ингээд ажлын цагийг үл харгалзан хүсэлт гаргасан иргэдийн одоо өргөдөл гомдолд хариу өгөхөд илүү ингэж анхаарч төвлөрч ажилласан гэдгийг та бүхэн бас онцолж хэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна. За ингээд давхарцсан тоогоор одоо орон тооны бус зөвлөлийн одоо түрүүн танилцуулсан scholarship элбцэг govt-segment гэдэг хаягаар болон цаасаар давхарцсан тоогоор 40 иргэд ирсэн. За зарим иргэн бол цахим болон цаашаар давхар өргөдлөгсөн. За зарим иргэн бол одоо тухайн өргөдлөө өчгөөд дараагийн өдөр одоо өргөдлөө илүү дэлгэрэнгүй болгож баталгаажуулж ингэж 3 хүртэлх өргөдлийг нэг иргэнээс одоо хүлээж авч ингэж ажилласан. За давхардаагүй тоогоор бол яг 35 өргөдөл гомдлыг орон тооны бус зөвлөл за ингээд одоо 3 өдрийн туршид авч хилцэж өргөдөл нэгвэрээр ингээд ажилласан. Тэгэхээр ер нь бол гол бидний барьж ажилласан арга хэлбэр бол яг системд оруулсан мэдээлэл, энэ системд оруулсан иргэний өөрийн оруулсан мэдээлэл нь одоо яг хавсарсан баримтуудтайгаа яг таарч үнэн зөв мэдээлэлээ хавсарсан баримтуудын дагуу оруулж өгөө юу гэдэг дээр илүү төвлөрч ингэж нэгтэлсэн. За ингээд одоо 35 иргэнийхээ мэдээллийг аваад үзэх юм бол яг журмын шаардлага хангаад за ингээд хангасан мөртлөө тодорхой тайлбар тодруулга авах ийм одоо өргөдөл бол 9. За журмын шаардлага хангаагүй гэдэг одоо төлөвт орсон одоо 20 өргөдөл. За нөөцөд байгаа буюу та бүхэн сая бас зохисрон дарга буюу сонгон шалруулах ажлын хэсгийн одоо мэдээлэлээс анзаарсан байх хяналтын тоо, хяналтын нөөц гэсэн одоо ийм хоёр хэлбэрээр бол бид нар шаардлага хангасан иргэдээ ирэмбэлсэн. Тэгэхээр энэ нөөцөд байгаа иргэдээс бол 11 өргөдөл. За хяналтын нөөцөд багтаагүй 2 өргөдөл гэх мэтлэн ингээд ийм 35 өргөдлөө ирэмбэлж харвал ийм байна. За нийтдээ өргөдөл гаргасан иргэдээс нэг 7 өргөдөл нь бол журмын 30.12 буюу за сургалтын тэтгэлийн хэмжээг үндэслэн 40 хүртэлх оноогоор оноожуулсан энэ оноотой холбоотой ийм өргөдөл байсан. За засгийн газрын 2026 оны 3 сард баталсан 94-р тогтоолоор бол яг энэ 3.12-ыг бол өөрчлөлт хариуцлагыг та бүхэн мэдж байгаа. Үүнд одоо тэр сургалтын одоо зээл тэтгэлэг одоо буцалтгүй зээл тэтгэлэгт одоо амжиргаа, дотуур байр, судалгааны зорилтын тэтгэлэг зэрэг хамрахгүй байхаар ингэж заасан. Тэгэхээр цаанаас одоо суралцагч маань одоо урилга авсан их сургуулийнхаа одоо тэтгэлгийн хэмжээнээс энэ хэмжээнүүдээ бас ингэж одоо ялгаж тооцож системд оруулаагүй ийм бас тохиолдлууд байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой одоо тодруулга авах гэсэн 7 өргөдөл ирсэн. За мөн
элсэгч одоо журмын 2-2-5 дээр байгаа элсэн суралцагч бол үндсэн хөтөлбөрөөр суралцах шаардлага хангаж урилга авсан үргэлжлүүлэн суралцагч бол өмнөх улиралд судалсан хичээлүүд нь тухайн үнэлгээний системийн дагуу хангалттай буюу түүнээс дээш үнэлэгдсэн байх гэсэн. За энэ заалттай холбоотой нэг өргөдөл ирсэн. За мөн 2-2 буюу тэргүүлэх эсвэл эрэлттэй мэргэжлэр чиглэлээр үндсэн хөтөлбөрт хэлсэн суралцагч байх гэдгээ одоо нэгтлуулах ийм дөрвөн өргөдөл. За 10-11-ийн 4 буюу баримт бичиг хуурамчаар бүрдүүлсэн тогтоогдсон гэдэг. За энэ үндслээр хасагдсан 5 хүний өргөдөл. За 3-1-6 буюу сургалтын төлбөрийг нэхэмжлэлээ одоо нөхөж авсаргаад энийг тооцоолох тухай нэг өргөдөл. За 3-2-9 буюу гадаадын сургалтын байгууллага үндсэн хөтөлбөрт нэмэлт нөхцөлгүйгээр суралцах эрхийг албан ёсоор баталгаажуулсан баримт бичгээр нэгтлуулах гэсэн. За нэг өргөдөл гэдэг ингээд ийм байдлаар бол өргөдлүүд ирсэн. Тэгээд 35 өргөдлийг хоронтооны бус зөвлөл нэг бүрчлэн нэгтэлж үзээд ажлын хэсэгт за 4 өргөдлийг бол бас тодорхой одоо тухайн иргэний хүсэлт гаргасны дагуу нэгтэлж баталгаажуулах ийм бас чиглэлийг хөргөлдөн. За үүнтэй холбоотойгоор ялангуяа эрэлттэй тэргүүлэх мэргэжилтэй холбоотойгоор өөрийнхөө одоо урилга авсан мэргэжлийг эрэлттэй тэргүүлэхэд орноо энийг нэгтлэх ёстой гэсэн ийм хоёр өргөдөл дээр бол орон тооны бус зөвлөл ажлын хэсэг бус за мэргэжлийн комиссийн одоо хүмүүсийг ажилуулж одоо энэ асуудал дээр нь бол тодорхой дүгнэлт гаргуулсан. За энэ асуудлаар бол манай боловсролын магадлал итгэмжлэх үндэсний зөвлөлийн захирал за орон тооны бус зөвлөлийн гишүүнээр ажилласан амар санаа дарга миний дараа бас энийг хэрхэн нэгтэлсэн талаар хоёр иргэн дээр бол тодорхой мэдээлэл өгнө. За мөн магистр бакалавр нь зөрсөн тухай асуудлыг бас нэг иргэнээс гаргасан. За энэ дээр бас энэ асуудлыг бол ажлын хэсэгт шийдвэрлэж эцэслэн шийдсэн. За мөн анхны одоо системд оруулсан ирэмб болон нэгтэлсэн ирэмб зөрсөнтэй холбоотой асуудал дээр бол ажлын хэсэг иргэнд хариу өгч ингэж эцэслэж ажилласан байгаа. За тэгээд та бүхэн сайн мэдж байгаа. За иргэдээс бол журмын сайжруулалттай холбоотой цаашлаад одоо гадаадын нэр хүндтэй их сургуулиудад элсэгтэй холбоотой Монгол улсаас барих хөгжлийн бодлогын баримт бичгүүд хууль эрх зүйтэй холбоотой зөвхөн өөрийнхөө баримт бичгийг нэгтлуулахаас гадна ийм санал зөвлөмжүүд бол тухайн иргэн өргөдлөө бичгтээ зөвхөн өөрийн одоо асуудлыг нэгтлуулахаас гадна ийм асуудлуудыг бас нэлээд тавьсан. Тэгээд бид нар бол иргэдэд одоо ойлгомжгүй байгаа. За эсвэл одоо цаашдаа хөгжлийн баримт бичиг эрх зүй дүрм журамд оруулах талаарх санал зөвлөмжүүдийг бол мэдээж бол нээлттэйгээр хүлээж авсан гэдгийг онцолж хэлье. За хамгийн гол одоо дурдгдсан зүйл бол нөөцөд байгаа иргэд маань за бид нөөцөд бүртгэгдчихлээ. Хэдийн хугацааны дараа бидний асуудал бол эцэслэн шийдвэрлэгдэх вэ? Энэ чиглэлээр тодорхой мэдээллүүд өгөөч гэсэн ийм хүсэлтүүд бол нэлээд жин дарсныг бол онцолж хэлэх ёстой. Тэгээд та бүхэнд за 2026 оны 6 сарын 10-нд буюу за дэлхийн шилдэг их сургуулиудын одоо хүсэлтээр одоо урилга авсан иргэдийн хүсэлтийг хүлээж аваад эхэлсэн байх энэ үед боловсролын яамнаас Монгол Улсын засгийн газарт бол одоо тогтоолын төсөл, тэмдэглэлийн төслийг бас боловсруулж оруулсныг бас та бүхэнд албан ёсоор бас танилцуулах зүйтэй болов уу гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл 2026 оны 6 сарын 10-ны өдрийн Монгол Улсын засгийн газрын 250 гэсэн дугаартаа ийм тогтоол бол батлагдсан. За тогтоолын 2-3 дугаар зүйлийг бас иргэддээ бас уншиж танилцуулах зүг болов уу гэж ингэж бодож байгаа. За тогтоолын 2-д бол боловсролын зээлийн сангаас 2026 онд олгол зохих сургалтын төлбөрийн тэтгэлэг, зээл, хөнгөлөлт, буцалгүй тусламжийн санхүүжилтийн дутагдах хэсгийг шийдвэрлэх талаар шаардлагатай арга хэмжээг хууль тогтоомжийн хүрээнд авч ажиллахыг боловсролын сайд Илэн хамгаалан даалгах сугаа. За 3 дугаар залт нь засгийн газраас баталсан холбогдох журамд заасан шаардлага хангасан боловч батлагдсан хяналтын тоонд багтаагүй суралцагчид шаардлагатай санхүүжилтийн их усврийг Монгол Улсын 2027 оны төсвийн тусгах арга хэмжээ авахыг боловсролын сайд Илэн хамгаалан сангийн сайд Мэнд сайхан нарт даалгах сугаа гэсэн юм тогтоолыг бол засгийн газар одоо боловсролын яамнаас бол батлуулж авсан. Тэгэхээр энэ тогтоолын хэрэгжилтийг хангахад бол бид нар илүү их анхаарна. Өөрөөр хэлбэл нөөцөд бүртгэгдсэн иргэдээ одоо энэ зээл тусламжийг олгох асуудал дээр бол засгийн газар энэ тогтоол гаргаж ингэж ажилласан гэдгийг хэлье. За мөн Монгол Улсын засгийн газрын 2026 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн 26 дугаар хуралдааны тэмдэглэл баталж одоо гаргасан байгаа. За энэ тэмдэглэлд
За боловсролын сангийн зээлийн сангийн үйл ажиллагаанд тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх, сангийн тогтолцоог шинжлэх, төсөв санхүүжилтийн тогтвортой байдлыг хангах зорилгоор дараах арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг одоо салбарын сайдад даалгасан нийт одоо 2 үндсэн заалт бүхий, өөрөөр хэлбэл 5 хүн сайн зохисрон даргын танилцуулсан зээлийн сан, хөгжлийн сан болгох, зөвхөн улсын төсвөөс нэг хараад их усүртэй биш, олон их усүртэй болгох. За ингээд илүү одоо хүний оролцоогүй уян хатан систем одоо платформыг одоо нэвтрүүлж ингэж тогтолцоог уян хатан болгох чиглэлийн энэ заалтуудыг бол ингээд одоо бид нар хэрэгжүүлээд явж байна. Тэгэхээр цаашдаа бол зээлийн сангийн энэ сонгон шалруулах зүйлүүд бол илүү нээлттэй, уян хатан 900% шинжлэгдсэн ийм байдлаар одоо ажиллаж байгаа гэдгийг та бүхэнд онцолж хэлье. За ингээд амар санаа дарга эрэлттэй тэргүүлэх мэргэжилтэй холбоотой 2 гомдлын одоо мэргэжлийн комиссар шийдвэрсэн тухай асуудлуудыг бас та бүхэнд хэлнэ. За бүгдээ энэ өдрийн мэндийг төвшүүлье. За орон тооны бус зөвлөлийн бас нэг онцлог иргэдийн зүгээс ч гэсэн тавьж байгаа өргөдлөлтөөр одоо ирж байгаа хүсэлтүүд дээр бас нэг зүйлийг тодорхойлохгүй болохгүй байх гэж бодож байна. За энэ дээр юу вэ гэхээр орон тооны бус зөвлөл бол ямар нэгэн шийдвэр бол гаргадаггүй. За орон тооны бус зөвлөл ажлын хэсэг хэрхэн ажилласан процесс болон орон тооны бус зөвлөлд хаягдсан өргөдлийн хүрээнд хуралдаж тэмдэглэл үйлдэж ажлын хэсэгт хүргэдэг ийм процесстэй байдаг. За 2024 оноос одоо энэ орон тооны бус зөвлөл байгуулагдаж иргэдийн санал, хүсэлт, өргөдөл, гомдол дээр хөндлөнгийн ийм байдлаар тийм ээ хуралдаж тэмдэглэл хөтөлж ажлын хэсэгт хүргэдэг ийм одоо процессыг нэмж оруулсан байдаг. Мөн 2024 оноос эрэлттэй тэргүүлэх мэргэжлэр одоо дан суралцах тийм ээ дэлхийн шилдэг сургуульд урилга авсан хүүхдүүдийг санхүүжүүлдэг байсан бол 1-с 20 дугаар эринд байгаа сургуулиас урилга авсан тохиолдолд тэдгээр хүүхдүүд маань мэргэжил харгалзахгүй суралцдаг ийм өөрчлөлтүүд орж ирсэн. За энэ журмын залт маань одоо бас хүчин төгөлдөр явж байгаа. За 20-с доош буюу тийм ээ 21-ээс доош жагсаж байгаа дэлхийн шилдэг сургуулиудын хувьд бол заавал тийм ээ эрэлттэй тэргүүлэх бакалавртай, магистртай агсын түвшиндээ бол тэргүүлэх гэх мэтлийн ийм өөрчлөлтүүдийг орсон байт юм аа. Тэгэхээр энэ хүрээнд мөн орон тооны бус зөвлөл эдгээр одоо иргэдийн маань хүсэлт нь ямар байна вэ гэдгийг бас нягтлж шалгаад за мэдээж одоо эхний 20-доо ороогүй учраас энэ яг тэргүүлэх чиглэлийн мэргэжил мөн үү? За агсын түвшинд гэдэг байдлаар нягтлж судалж үзсэн байгаа. За энэ дээр нэг одоо 2 жишээг тийм ээ одоо 2 өргөдөл ийм одоо яг чиглэлээр ирсэн учраас энэ дээр бас мэргэжлийн хувьд тодруулга хэлье гэж бодож байна. За технологийн менежментээр урилга авсан байсан нэг иргэн маань агсын түвшинд. За тэгээд технологийн менежментийг өөрөө мэдүүлэхдээ бол энэ бол тэргүүлэх мэргэжлийн жагсаалтанд байгаа логистик менежменттэй дүүцэх юм а гэдэг байдлаар одоо өргөдөл өгсөн байсан. За энэ дээр бид нэр судалгаа хийсэн. Мэдээж энийг нягтлах зайлшгүй шаардлагатай. За энийг нягтлахад бол тухайн сургуулийн вебсайтаар сургалтын хөтөлбөрүүдийн судлах, за мөн одоо тухайн задаргаа мэргэжлүүд маань ямар факультет тийм ээ ямар сургууль институттэй хамаарж байна гэдгийг судлах. За тэгээд түрүү бас төрийн нарийн дарга хэлсэн мэргэжлийн зөвлөлийн гишүүдээс буюу энэ сургалтын хөтөлбөр дээр ажилдаг ийм экспертүүдээс бас тодорхой дүгнэлтүүдийг авсан. За энэ дүгнэлтүүдийн хүрээнд экспертүүд бол олон улсын индекстэй харьцуулж бодсон байж байгаа. Олон улсын индекстэй. Тэгэхээр олон улсын индекст хэрвээ эдгээр мэргэжлүүд нь тусдаа ангилалтай байх юм бол логикийн хүрээнд тийм ээ энэ бол тусдаа мэргэжил гэж үзэх ёстой гэдэг байдлаар бол одоо дүгнэлтүүд гарч ирсэн. За гэхдээ бид нар түрүү анх хэлсэнчлэн шууд шийдвэр гаргахгүй учраас бид нар эдгээр судалгаа шинжилгээнүүд болон цаашд нягтлж тийм ээ үзэх энэ шийдвэр гаргах эрхийгээ бол ажлын хэсэгтээ дамжуулж өгсөн байж байгаа. За тэгээ энэ иргэний хувьд одоо бид нар нягтлж үзэж шалгаж байхад бол нэгдүгээрт ангиллууд нь бол ялгаатай байсан. Ялгаатай байсан. Технологийн менежмент нь бол илүү
өргөн цар хүрээнд тийм ээ том зургаар нь цогцоор нь шийдвэрлэдэг, орцоос гарц хүртэл бүх технологиг нь боловсруулалтын түвшинд шийдвэрлэдэг ийм мэрэгжил байсан. Логистик менежментийн хувьд бол илүү детальчилсан, нарийн мэрэгсэн чиглэлээр хандсан. За эдгээр үзэж байгаа хичээлүүдийнх нь хүрээнд үзэхэд технологийн менежмент дотор логистик менежментээс 2 хичээл байх жишээний за нэг жоохон уялдаатай юм уу гэсэн 2 хичээл байх жишээний ийм одоо үр дүнгууд гарч ирсэн юм аа. Тэгэхээр одоо өмнө ч гэсэн байнга гардаг тийм ээ аксын төвчнөн дээр яг энэ мэрэгжил маань өөрөө яг мөн үү биш үү гэдэг дээр ийм нэгтлэн шалгах шаардлага бий болоод байгаа гэдгийг бас та бүхэндээ дахин тавтаад хэлчмээр байна. За нөгөө жишээн дээр бол одоо Peace, Justice, Development гэдэг мэрэгжлэр урилга авсан ийм иргэн маань энэ бол аюулгүй байдал юм аа. Тэгэхээр энэ бол тэргүүлэх мэрэгжлийн аюулгүй байдалтай дүүцүүлж тооцох ёстой. За энэ дээр ингээд ягаад цонх шалралт хасгаж байгаа гэдэг ийм өргөдөл гомдол бид нар дээр ирсэн байж байгаа. За мөн түрүүний процесстэй яг адилхан ийм одоо нягтлан шалгах судалгаа шинжилгээнүүдийг хийсэн. За энд бас жоохон ер нь бол нэлээд өндөр түвшний ялгаанууд сургалтын хөтөлбөрийн хувьд за хариалагдж байгаа одоо институцийн хувьд ялгаанууд гарч ирсэн. За гэхдээ дахин давтаж хэлэхэд бид нар тэдгээр судалгаа зөвлөмжүүдийг ажлын хэсэгт рүү дамжуулж бас өгсөн байгаамаа. За тэгэхээр эдгээр одоо иргэдийн нийт иргэдээс ирсэн тэргүүлэх эрэлттэй мэрэгжлийн хүрээнд одоо онцлох тийм ээ нэлээд судалгаа нягтлах шалгах ийм шаардлага бий болсон 2 жишээ бол энэ байна. За гэхдээ эдгээр иргэд маань бас өөрсдөө төрөл бүрийн судалгаа хийж мэлээ олон талаас хандсан ийм хавсархсан материалуудтай бас өгсөн байсан. Тэгээ бид нар одоо олон талаас нягтлаад одоо ийм хурлын тэмдэглэлийг ажлын хэсэг рүү дамжуулж өгсөн байгаа. За анхаарал хандуулсан дээр. За боловсролын магадлалын итгэмжлэлийн үндэсний зөвлөлийн захирал Хамар санаад баярлалаа. Ингээд орон тооны бус зөвлөлтөд ажилласан бүх нийтийн боловсролын төлөө иргэний нийгмийн үндэсний эвслийн ерөнхий зохицуулагч тунгалаг таныг урьж байна. За иргэдийн өргөдөл гомдлыг шийдэрлэх орон тооны бус зөвлөлд иргэний нийгмийн байгууллагаас 2 хүн орж ажиллалаа. Нэг нь одоо миний бие бүх нийт боловсролын төлөө иргэний нийгмийн үндэсний эвслийн зохицуулагч, хоёрт нь бол залуучуудын байгууллагын төлөөлөл буюу бодлого залуусын хяналт гээд одоо бодлогод хяналт тавьдаг энэ төрийн бас байгууллагын төлөөлөл ажилласан. Тэгээд маш одоо журмын хугацаанд шахагдаж өдөр шөнөгүй ажилтдаг ийм хүнд ажил байдгийм байна. Тэ хариуцлагатай. Тэгэхээр энэ иргэний нийгмийн байгууллагыг ажилуулж байгаа нь ер нь зөв гэж бид үзэж байгаа. Бид өмнө нь бол зээлийн санг бол иргэний нийгмийн хяналттай байх ёстой. Хяналтгүй байгаа учраас хил ам тасрахгүй, өргөдөл гомдол тасардгүй одоо ийм нөхцөл байдалтай байгаамаа гэдэг удаа дараа шаардлага тавьж ирсний үндсэн дээр бол бид ингээд зөвлөлт нь орж одоо энэ процесс яаж явдгийг бол эхнээс нь аваад дуустал одоо өөрсдийн биеэр орж ажилласан. Тэгэхээр энэ бол нэгдүгээрт энэ систем эренбилж байгаа учраас одоо ямар нэгэн хөндлөнгийн нөлөө оролцох боломжгүй мэн. Энэ системд орсон нэгэнт орсон мэдээллийг бол хинч одоо засах ирэхгүй байдаг юм байна. Тэгэхээр энтэй холбоотой би бас дараагийн жил өргөдөл одоо энэ одоо зээл тэтгэлэгт өргөдөл гарах гэж байгаа бас хүүхэд залуучууд эцэг ихэд хандаж хэлмээр байна. Маш хариуцлагатай энэ системд оруулж байгаа мэдээлэл маш үн зөв бүрэн одоо хариуцлагатай хандах хэрэгтэй байна. Ялангуяа эцэг эхчүүдэд хэлэхэд одоо хүүхдүүд бөглөж байгаа, хүүхдүүд өөрснөө мэдээлэл оруулж байгаа тохиолдолд эцэг нь хажууд нь хянаж, тусалж одоо маш хариуцлагатайгаар мэдээлэл зөв оруулах юм бол энэ нэрэм бол өөрөөс систем өөрөө хийж байгаа учраас одоо та үн чадраар шалгарах юм боломжтой гэдгийг би бас одоо энэ гомдол өргөдөл шийдэрлэх комиссид ажилласныхаа хувьд бол бас дараагийн одоо өргөдөл гарах гэж байгаа хүүхдүүдэд хандаж хэлэх хэрэгтэй байна. Хоёрдугаарт юу гэж хэлмээр байна вэ гэхээр одоо өргөдөл гомдлоо гаргахдаа бас жоохон
нарийн гарах хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол бас өргөдөл гомдол өчөж байгаа хүмүүсийн өргөдөл гомдол хит ерөнхий бүрхэг байх юм бол бид одоо яг ямар асуудал шийдвэрлэх гээд байгааг одоо ойлгохгүй. Жишээ нь одоо өргөдөл гомдолтой хавсгаж өгөх материалаа жишээ нь зөв хавсрах гэх мэтлэн ийм асуудлууд гардаг юм байна. Тэгээд ер нь бол би тэд ажиллаад үзэхээр яалтчгүй одоо энэ шалгаруулж байгаа журам дүрмэнд одоо процесст нарийн боловсруулалт хийж сайжруулах шаардлага байгаа нь харагдсан. Тэгээ би тэд ажлын хэсгээр бас хоорондоо ярьж байсан. Тэгэхээр одоо дараагийн жил гэхэд энэ боловсролын зээлийн сан бол одоо хөгжлийн сан болж санхүүжилт нь нэмэгдэж дээр нь одоо дүрм журам маш нарийн тэгтээ шалгаруулалтаасаа нэлээд олон хоногийн өмнө гарч тэгээ шалгаруулалтыг одоо өнгө шударга хийж хүүхдүүдийн ирээдүйд одоо хэрэгтэй шийдвэрийг зөөр гаргана гэдэгт иргэний нийгэм бол одоо итгэлтэй байна. Хоёрдугаарт бас одоо эцэг эхчүүд одоо хяналтын тэнцсэн ч гэсэн хяналтын тоонд байгаа эцэг эхчүүд бас сангийн ам боловсролын яамд хандаж Монгол Улсын засгийн газарт хандаж энэ одоо их усүрийг нэмэгдүүлж батлуулах чиглэлд бас өөрсдөө